Төрийн ордны баруун талд орших эрх чөлөөний хөшөөний дэргэд ноёд группийн ерөнхий захирал Буяндарж болон түүний хань болох Монгол Улсын гавьяач жүжигчин Дуучин Ариуна нар 3 сарын 3-ны өдрөөс эхлэн суулт зарласан. Тэд прокурорт шаардлага хүргүүлж хууль бус ажиллаж байна хэмээн суулт зарласан байна. Ноёд группийн ерөнхий захирал Буяндарж Монгол Улсын ерөнхий прокурорт 3 шаардлага тавьсан бөгөөд нэгт 2011 оноос хойш 2021 он хүртэл намайг хууль бусаар шалгаж шүүсэн. Энэ ажиллагаанд хариуцлагагүй ажилласан нийслэлийн прокуроруудыг ёс зүйн дүрмийн дагуу ёс зүйн хариуцлага хүлээхийг шаардсан. 2011 оноос хойш Буяндаржид Шанд Уншин гэдэг хүний гомдлоор эрүүгийн хэрэг үүсгэн шалгаж эхэлсэн. Тухайн хүн 2014 онд Монгол улсаас гарсан ба энэ хугацаанд тус хэрэгт холбогдох давхарцсан тоогоор 16 удаагийн шүүхэрл болсны эцэст улсын дээд шүүхээс энэ хэргийн хохирогч нь Шанд Уншин биш хэмээн дүгнсэн. Ноёд группийн ерөнхий захирал Буяндарж 2 дахь шаардлаганда прокурорт холбоотой байж болох бүгд найрамдах хятад ард улсын иргэн Шанд Уншин нь 47 тэрбумын мөнгө угаасан, татвараас зайлсхийсэн. Энэ үйлдэлүүдийг ажлын хэсэг байгуулж шалгахыг улсын прокуророос шаардаж байна. Дараагийн шаардлаганда намайг залилсан 25 тэрбумын хэрэгтэй холбоотой хүмүүсийн хэргийг яаралтай шүүх рүү шилжүүлэх гэсэн шаардлагуудыг тавьж байгаагаа илэрхийлсэн. Монгол Улсын ерөнхий прокурор 72 цагийн дотор хариу өгөхгүй бол үсгэлэн зарлага мэдэгдэж байна гэдгээ хэлсэн. Мөн Монгол Улсын гавьяач жүжигчин Дуучин Ариуна тэрээр 10 жилийн турш хэлмэгдүүлэлт энэ залхаан цэрлүүлэлт эрүү шүүлтэнд зөвхөн нэг хүн биш бидний гэр бүл давхар хохирсон. Тиймээс энэ хэлмэгдүүлэлтийн он жилүүдэд бидний гэр бүлд айдас түгшүүр шаналл зовлон ирдэг байсан. Энэ асуудал зөвхөн бидний асуудал биш ард түмний асуудал болсон. Олон хэлмэгдэж байгаа иргэд бидэнд хандаж санал гомдлоо хэлсэн ба түүнчлэн 72 цагийн дотор хариу өгөхгүй бол үсгэлэн зарлагад оролцсон гэдгээ илэрхийлсэн байна. 3 сарын 4-ний өдөр Буяндарж болон Дуучин Ариуна нарын суултыг цуцлах захирамж хүргүүлснээр тэд захирамжаа биелүүлэн суултаа зогсоохоо мэдгдсэн. Гисэн хэдий ч шаардлагаа үргэлжлүүлэн тавина гэдгээ илэрхийлсэн байна.